Oh yeah. Одоо тамга бид хоёр makeup хийж. Makeup all day. Танка makeup дуртай те? Take gorgeous. Тий. You like makeup? Makeup day. Тий. On. I can go. Яа, ямар гоё юм бэ? Яа. Яа. Ямар гоё юм. Ямар гоё. Makeup? Одоо юу? Well, done. Good job. Well, time for makeup. So, hi guys. Өнөөдөр Америкт аавын баярын өдөр. Тэгээд чөгийн өглөө сагс тоглохгүй явчихсан. Тэгээд бид гурав сэрээд аймар их гэр мэрээ цэвэрлээд гээд бүтэн сайн өдөр нэг амардаг. Тэгээд бүтэн сайн гэр мэрээ янзлах боломжтой байдаг байхгүй юу? Өглөө сэрж баахан гэр янзлаа. Тэгээ Ой! Пудраа авъя. Mine. Mama give you back, за? Ээж эхлээд ашиглах за юу. Тэгээд юу яасан? Чүүгээ одоо сагснаасаа ирчих юм бол бид нар юу хийнэ гэж мэдэхгүй л байна. Ямар ч байсан гарах юм уу эсвэл гэртээ байх юм уу? Гэхдээ ямар ч аймар халуун өдөр өнөөдөр. Тэгээд өө та хоёр савангаар тоглоод байна. Oh my god. гэж манай нэг хүнд орсон. За усанд ордгоо. Shower, shower. Би shower гараа гараа баг болцсон байна чи. Shower. Аа. Жуултай болсон. Яагаад? Би өглөө кофе уусан. Grande matcha cream frappuccino. Яасан? Одоо танка turn. Яг нүггүй чинь. Өөр хэнштэй ингээ өгдий. Good job. Don't take it apart. Good job. Нях мундаг. Yeah. I did, oh no. Төрчлөө шүү. За миний охины turn. Good job. Чи ямар хэцүү юм бэ? What's up, good turn. Хацгүй шүү. Наа чи шилэн сороод шүү. Гар гар. Ингээд арсаж чи. Яа, нөгөө. За, цуг хараад. За, нөгөө болоо. Яа. Яа. Зүг. Wow, pretty. Nice dress. Hey. Who's this? Daddy. Yeah, who's this? Mommy. Okay. Good. Ингээ чи. Mommy. Чи юм бэ? Би ямар гэр бүлтэй бол байсан. Please. Give mommy some. Share. Thank you. No. Ба. Thank you. Thank you. Оо за өө тосоор тоглож байна үгүй юу? Өөрөө тосоор тоглож байна үгүй юу чи? Оо мами болцоо одоо болцоо. Thank you. Миний охин уу за. Thank you drink, okay? Okay? Танка хаана? I'm not there. Танка? Танка хайци. I'm not there. Мами хаана? Mommy. Оо. Daddy. Ой, Танкагийн nose хаана? No. Танкагийн eyes хаана? Чи унаваа. Ва! Гарлаа. Би ийм палаж өмссөн. Гоё харагдчих. Би ийм бодоод өмссөн. Энэ хоёр гарах гээд. Манай Месси. Ээж лүг нэг харч. Танка. Юу юм бэ? За, энэ өстө өдөр өстө аймар баантай. Баахан баахан. Энэ Costco-гийн гурван амттай мелоно байд юм билээ. Хямдсан байсан шүү. Алцгаагаарай. Халуун өдөрт хэрэгтэй шүү. Би байхгүй. Би sugar, no sugar. Тэр миний хөө. Ой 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 чи. Тэр ээж аавын шинэ байр нь. Тэгээд нэг юм нь size нь зөрсөн гэнэ. Тэгээд бид хоёр явж, бид хоёр бид дөрөв явж солиулах гэж байна. No. Baby sleepy гэж миний. No sleepy. Бү бү гэж. Миний хөө унтсан. Тонхон. Юм бичээд. Чамай. Аймар очертой. Watermelon, mango and coconut. За, Тамка ийм ice cream авсан. Танка mango ice cream авсан. Sour. Энийг би аваад чүг ийм тараг авсан. Нийлээд 18 70 болсон такс. Гоё нөө энэ хоёр бүр заримны хүүхд болцоо. Өдөрт хэдэн зарим ч идэв. Үу яаж хөөхөө чи. Cheers. Hi guys. За, одоо саяны байсан бичлэгийн маргааш нь болж байна. Тэгээ нэг дэх өдөр би амардаг байхгүй юу. Тэгээд юу хийсэн доороос би <laughs> баахан юмнууд зөөсөн чи бүр аймар амьсгаадсан. Тэгээд өнөөдөр миний их цэвэрлэгээний өдөр. Яг тэр 7 хоног ч байгаа бид нар ингээд like хамаагүй байдаг байхгүй юу. Нэг аймар сүртэй цэвэрлэгээ мэвэрлэг гэртээ хийдэггүй. Нэг аягаа угааж муугаал нэг шал малаа ч нэг угаадаггүй. Тэгээ би нэгтэд яг цэвэрлэдэг. Тэгээд өнөөдөр миний их цэвэрлэгээний өдөр. Тэгээд өнөөдөр хийх юм бүр аймар их заяа. За, эхлээд би аягануудаа угаана. Тэгчээд сая би тоосоо соруулчихсан. Тийм болохоор одоо хивсээ угаана, диванаа угаана. Тэгээ хувцснуудаа эвхнэ. Энэ хана маныгаа арчина. Тэгээ байны өрөөнийхөө шал малыг ер нь бүх шалаа угаана. Тэгээд нэг давхраа янзлна, хоёр давхраа бас янзлна. Хүүхдүүдийн тоглоом моглоом хөрөх хэрэгтэй. Тэгээд хүүхдүүдийн нөгөө гурвын чинь хоолыг хийнэ. Ер нь тэгсээрээ л миний цаг дуусчих байх. Надад одоо нэг 3 цаг гарan байгаа мó гэрээ цэвэрлэхэд. Тэгэхээр би нөгөө хоёрыгоо очиж авах байх чуг амжихгүй бол. Тэгээ би сая баахан ногоо хүнс авчирсан. Дэлгүүрээс тэгээ тэднэрийгээ бас цэгцлэн угаана, хөргөгчиндөө хийн. Би бас green juice хийн. Тэгээ за одоо эхэлье. Dishwasher-аас. Яг хоёр хүүхдийг ирэхсээр байтал гайгүй хатаж байгаа байх гэж бодож байна. Одоо диванаа угаана. Манай диван бүр яг жоохон хүүхэдтэй л ийм цайвар диван аваад шал дэмий юм билээ. Ер нь тэгэл яаж ч ер нь дээр нь жоохон нөгөө нэг blanket энэ тэр тавьдаг байхгүй. Гэхдээ яаж ч байсан муухай. Тэгээд одоо диванаа угаая. Йой, манай диван одоо ийм заваан байна. Тэгээд жоохон харуулахаас очиж байна. Тэгээд одоо ийм машинаар угааж үзүүлье. Би энийг Amazon-аас авч ирсэн. За ямар ч байсан дивануудыгаа угаачлаа, хивсээ угаачлаа. Тэгээд одоо өөрөө янзлах лээ. Ямар ч өнөөдөр хөшгөө угааж амжихгүй юм шиг байна. Тийм болохоор дараа 7 хоногт угаая. Тэгээд одоо <clears throat> энд байгаа юмнуудынхаа цэгцэлжингүүтээ хүнс ногоогоо хөргөгчөө янзлая даа. Тэгээд хамгийн сүүлд энэ давхраа дуусгачхаад дээшээ гараад хувцас хунараа эвхнэ. За. Манай диванаас нэг иймэрхүү хэмжээний бохирдол гарч байна. Гэхдээ яа. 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 Юу хөтэ шалаа угаачихсан. За тэгээ эднүүсийг янзлна. Хүнсээ далд хийнэ. Юу яаснаа харуул. За одоо болохоор хөргөгчөө жоохон цэгцэлнэ. Тэгээд яа би өнөөдөр өглөө явж хүнсээ цуглуулсан байхгүй юу. Тэгээд ихэвчлэн ногоо авсан. Бусад юмнууд нь бол манай гэрт байсан. Тэгээд миний авсан юм 100 доллар болсон. 101 доллар ч билүү? 101 доллар болсон. Тэгээд яг 101 долларт би яг юу юу авсан бэ гэдгийг харуулъя. За. Эхний хоёр шиг blueberry авсан. Ногоо алим авсан. Тэгээд хэд юм бэ? 6 9 10 шиг ногоо алим авсан. Би ногоон жуусанд хийж байгаа. Celery авсан. 3 багцааны үзэм авсан. Аа ийм гүзээлзгэнэ авсан. Ийм spearmint tea авсан. Tymbark гэж бичсэн. Tymbark ийм лууван өнгийн multifruit juice авсан. Тэгээд ийм Korean barbecue хийхлээр дүүрч иддэг ийм соус авсан. Ийм майонез авсан. Украин гэж билээ. Туршиж үзье гэж бодлоо. Ийм байцаа авсан. Ийм нэг ийм хоёр уут сонгино авсан. Манай хоёр orange бүр аймар сайн иддэг. Тэгээд ийм нэг уут orange авсан. Энэ бол хэд 7 8 ширхэг байгаа юм уу? Тэгэхээр ийм ягаан байцаа авсан. Тэгээд ийм гурван багц ногоон сонгино авсан. Нэг ийм мөөг авсан. Green juice-ндээ их гээд дөрвөн ширхэг лимон, нэг ийм уут абрикос авсан. Тэгэнгүүтээ идэх гээд ийм улаан алим авсан. 7 ширхэг юм уу. Тэгээд нэг борш хийж уув гэж бодоод ийм 5 6 ширхэг гүр манж авсан. Нэг уут ийм лууван авсан. Тэгээ би шууд уутнуудыгаа доошо шидээ шидээл явчих. Гурван ширхэг юм маань байна. Муу ийм кетчуп аваад оо би smoked bacon авсан. Авсан. Тэгээд энэ одоо ямар гэж мэдэхгүй ийм кофе авсан, medium roast машинд хийж байдаг кофе. Тэгээд sour cream авсан. Ингээд миний авсан юм өнөөдөр 100 доллар болсон. Тэгээд надад бол хамаагүй боломжийн үнэтэй санагдсан ийм их юм авч явахад харуул үзье. Ийм их хүнс 100 доллараар авч ийн гэхлээр болж байгаад та нарт тэр санагдчихээн. Тэг би нэг юм идэхгүй бол аймар өлсөөд ингээ хоёр төр тия биш. Та хүний гурил халаагаад тэг хоёр шүгэндэг шарж идье. За, одоо энийг усыгээ дугаана даа. Ийм савнуудаа энд эндний таглаа байхгүй юм савнуудыг. Тэгээ манай хоёр хүүхэд болохоор ваа өөрсдөнд нь авч идэхэд амар гээд ингээд хийжтэй. Манай хүү тэр тусмаа бүр жимсэнд аймаар нугасгүй, тэгээд өглөө орой бүр байнга жимс нь бэлэн байж байвал амар, тэгээд авах ёстой сахарын хэмжээг жимснээс авч ивэл аймаар зүгээр санагддаг. Одоо green juice-ийнхаа хийх ногоонуудыг угаагаад тэгээд ерөнхийдөө бол болчихно. Green juice-нд маань болохоор ийм 6 ширхэг celery орно. Тэгээд гэртаас нэг юм celery байсан, 7 ширхэг celery. Тэгээд энэ одоо хэдэн ширхэг? 8 10 ширхэг алим. Тэгээд 3 ширхэг лимон. Тэгээд манайд жоохон хуучин нөгөө цагаан гааны үлдэгдэл байгаа, тэрийг хийгээд тэгээд ерөнхийдөө ногоон жуус маань болчихно. Тэгээд энэ жууснийхаа скамыг болохоор би ингээд авчдаг. За, бүх дээрх скамыг түүсэн чинь ийм болчлоо. Одоо энийгээ савлана даа. Тэг би шилнүүдээ ингээд угаагаад бэлдсэн. Тэгээд гэхдээ танаас ингээд жуус авбал энийг битгий аваарай, надад аймаар таалагдсангүй. Аймаар сонин хуурамч амттай юм байна. Яг гэрээ янзалчлаа. Одоо жуус мүсээ хийцэн. За, гэрээ янзалж дуусаад би уг нь өнөөдөр юу яана гэж бодсон байхгүй юу? Жоон зурагт үзээд нэг нар луу орсон чи зурагт үзээд тэгээд жоон цай ууж муугаад амарна гэж бодсон юм. Тэгсэн чинь гэрээг янзлаад дууссан чинь манай гурав ирж ийн гинэ. Тэгээд би одоо хоол хийх хэвтэй. Тэгээ өнөөдөр манайх плов хийнэ гэж ярьсан байхгүй юу бид хоёр. Тэгээ байцааны салат хийн. Тэгээд будаагаа энд дэвтээж ийн. Тэгээд одоо энэ сонгиныг бас дарна. Хөргөгчинд юу байдгийг та нарт харуулъя. Бүр аймаар жоон цэгцгүй байгаа. Sorry. За, энэ дээр ингээд олон төрлийн амтлагчнууд байдаг. Ингээд ногоон жуус маань хийсэн. Энэ хоёр дээр өндөг байгаа. Тэгээ энэ дотор таконы гурилнууд байгаа. Тэгээ энд помидор, авангууд цан брокколи, байцаа, тэгээд энэ гахааны мах, тэгээд тофу байна, мөөг байна, tuna, spam, тэгээд лечо, мөөг байгаа. Энэ ингээ огурцынууд, энд ингээд бэлэн салат, шийвга. Тэгээд тэнд огурцын, дахиад мөөг, энэс өөр бэлэн салат, spinach, тэгээд ийм ногоо. Тэнд болохоор лууван байгаа. Тэгээд энд болохоор янз бүрийн өөр ногоонууд байгаа. Би тэгээд эдний уутыг аваад жоохон сав мав хийж тавья гэж бодод байгаа. Мадам одоохондоо арай чадахгүй байна. Тэгээд mayo иймэрхүү юмнууд ингээд тэгээд энэ juice, энэ пив, тэгээд энэ sour cream. Тэгээд ийшээгээ ингээ кетчуп, сүү.. Juice-нүүд. Тэгээд миний дарсан кимчи. Тэгээд нэг иймэрхүү юмнууд байгаа. Ийшээ масл, манайх масл аймар их хэрэглэдэг болохоор масл ингээ олноор нь авчдаг. Тэгээд энэ cream cheese, хям иймэрхүү л байна даа. Манай гурав ирж гин. Танга! Хай! Цамаа! Цамка! Хүй! Би плов хийх гээд бэлтчихсэн юмнуудаа. Одоо яг хуурах гэж. Ой. Таны миний хүү. Таны миний хүү. Ингээ орж ирээ шууд хөргөч ухдаг. Юу вэ? Ийм амар жимшнэр даг юм. Үгүй зэ зэ зэ. Гараа хоош миний хүү. Are you making a video? Yeah. Гэхдээ бид хоёр slept in the same bed. Томко ээжтэйгээ унтаад аймар аймар тухгүй байгаа харин тэ хата. Энэ хоёр ч аймар том болцсон. Тэгээд л орноосоо босоод шууд манай өрөөнд орж ирээл унтахгүй гээд уул нь нөгөө crib дээ байхдаа аймар хөөрхөн тусдаа унтдаг байсан. Шууд тавиал унтчихдаг. Одоо нөгөө том болцсон, нөгөө crib нь унтахгүй байгаа, том яг ор угсаж өгсөн. So тусдаа өрөөтэй ч байсан. Бид хоёрын өрөөнд ороод унтчих. Одоо ойрд бүр хамт ингээд байлгаж иж унтуулдаг болцсон. Тэгээ нөгөө кино минонд гарч ирсэн хүүхдүүд хүмүүс аймар хүүхдүүддээ ном уншиж өгдөг. Тэгээд унтуулчихдаг. Тийм юм л удахгүй болох юм шиг байна. Тэгээд ойр жоохон нойрны дутагдaltaй байгаа. Ман дөрөв тий. Аймар халуун өдөр байна. Одоо энэ 7 хоног 7 хоног бүтэн 7 хоног аймар халуун байх юм. Тэгээ нартай no rain. Би тэгээ нөгөө ханцуйтай юм өмсөхгүй бол ажиллах дээр ингээд гарны нөгөө яг подволкны хэсгийн аймар харлцдаг, аймар тэнэг харагдаад байна. So yeah. Чи жоох хөгжилтөө. Give him some. Give him some. Give him some ice cream. Чи ганц нэг авсан. 85 руу орж чадахгүй байна guys. Яг уу? Бүр 89 90 гэж. 89 90 85 руу л орчмоор. Тэ? Нөө сахал махал хэвээр аймар болчихсон шүү дээ. Би гараа түлээд нөгөө бурхан намайг шийтгэсэн юм шиг үлээ. Нөгөө бид хоёр нөгөө орой хоолоо идсэн бохгүй dinner ээ like last week өмнөх 7 хоног. Тэгээ нөгөө орой хоолоо идчихээ бид хоёр жоохон нөгөө вино ууд суугаад тэгээ гэнэт одоо би бол гайгүй байсан. Би нөгөө дээш яваад хүүхдүүдэд тавьчаад ирсэн чинь Саруул нэг юм юм нөгөө духовканд юм хийцэн байсан. Тэгсэн чинь тэр нөгөө Costco-ны бичлэг хийсэн шүү дээ. Costco-ны пицца байсан. Тэгээ тэрийг за зэ идье гээд тэгээд би духовкоос авах хийсэн чинь гараа түлчихсэн. Тэгээ бурхан намайг шийдэж байгаа байхгүй юу? Болооч үү гэдэг. Болооч гээд. Танка ice cream идэж штэ. Сомко жимс идэж штэ. Цэцэрлэгээсээ ирсэн. Одоо жоох өлссөн. Манай жимсний одоо шургуулга гэх юм уу хөргөчний. Хараа. Мэ. Ой ёо гар жажилтаа шүү. Гоё юм. Мм. Yeah, плов. Оо, утгаар плов байна. Буцаж өгнө зэ. Okay. It's my only meal of the day. Try. I want it. Oh, да. Try. I want it. Гага. Маха идчихсэн. Махан дээ. За, мэн дөрөв. Саруул. Хоол идлээ. Тэгээ like, comment, subscribe. Love you. Enjoy. I guess you guys enjoy this. So, yeah. Тэгэхээр инээ. I want it. 10,000. Одоо удахгүй 20,000. All right. Forget about it. If.